Өнөөдрийн хувьд жил бүрийн сар шинийн баярын өмнө улсын аварга тариалан чи малчтыг тодруулдаг шагналыг нь гардуулах ёслол болдог. За энэ удаа тухайн шагнал гардуулах ёслолыг цаг хугацааны хувьд хойшлуулах шаардлагатай гэж засгийн газар үзэж шийдвэрээ гаргаад байна. За Монголын үндэсний олон нийтийн радио, телевиз болон хэвлэл мэдээллийн бусад байгууллагуудын хувьд сар шинийн баяртай холбогдох зар сурчилгаагаа зогсоогоод байгаа. За холбогдох шийдвэрүүдийг гаргасан. За улсын хэмжээнд хэсэгчлсэн байдлаар одоо өндөржүүлсэн бэлэн байдалд шилжээд байна. За төрийн болон орон нутгийн захиргааны байгууллагууд одоо өндөржүүлсэн бэлэн байдалд шилжиж, за ажлын цагийн хуваартаа өөрчлөлт оруулах, за мөн эрсдлээс сэргийлсэн зарим талын одоо зохицуултуудыг хийж эхлээд байгаа юм. За Монгол улсын шатар сайд улсын онцгой комиссын дараага инх төвшнгээр ахлуулсан ажлын хэсэг аймаг орон нутагт ажиллаж байгаа. За ер нь бол зарим аймаг орон нутагт өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэглэл шилжиж, за ямар зохицуултууд хийж байгаа нөхцөл байдлаа улсын онцгой комиссийн танилцж байгаа зарим талын зохицуултуудыг хийж байна. За Монгол улсын хувьд бүгд найрамдах хятад ард улстай хил залгадаг бомбтууд болон төмөр зам, за агаарын замаар одоо зорчигч тээвэрлэлт хийхийг түр хугацаагаар хориглоод байна. За 3-р сарын 2-ны хүртэлх хугацаанд одоо Монгол улсын иргэд бүгд найрамдах хятад ард улс руу одоо зорчихгүй байх юм. За харин бүгд найрамдах хятад ард улсад байгаа одоо Монголын зарим иргэнийг гадаад харилцааны яамны тусгаасан зохицуултын хүрээнд одоо эх орондоо авчирна. За тухайн иргэд эх орондоо ирэх хүсэлтэд гаргасан тохиолдолд одоо зохион байгуулалтын ажил хийгднэ гэж одоо гадаад харилцааны яамнаас мэдэгдэж байгаа. За иргэдийг Монголд авчирсан нөхцөлд бол одоо эрүүл мэндийн байгууллагын хяналтанд 14 хоногийн хугацаанд тусгаарлах юм. За холбогдох шинжилгээнд хамруулна гэж одоо албаныхан тайлбарлаж байгаа. За Монгол улсын хувьд бүгд найрамдах хятад ард улстай хийгддэг бараа бүтээгдэхүүний экспорт импортоо хязгаарлаагүй, хориглоогүй. За цаашид хэвий үргэлжилнэ. За ер нь бол одоо хүнсний гол нэрийн бараа бүтээгдэхүүний нөөц байгаа, хомсдол үүсэхгүй гэж хүнсэд аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамнаас мэдэгдээд байгаа. За хүнсэд аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны хүнсний бодлогын зохицуулалтын газрын дарга ган тогтхын хэлсэн мэдээлэлээс үзэж та бүхэнд одоо хүргье. Хөлийг хаах зогсоох асуудалтай холбоотуулаад хүнсний болон бараа бүтээгдэхүүний импорт зогсохгүй байгаа. Тэгтээ тодорхой хэмжээгээр бүгд найрамдах хятадад дуусан шувууны томоо өвчин гарсантай холбоотуулан шувууны мах үндгийг төр хугацаагаар хязгаарлсан байгаа. Тэр бүс нутагт голонтоос ирэх үг төр хязгаарлаад арга хэмжээ авч байна. Одоогийн байдал ер нь чаашч гэсэн Монгол улсын хүнсний хангамж, гол нэрийн бүтээгдэхүүний хангамж доктортой байгаа. Энэ нөхцөл байдалтай байдлаа зарим хэвэл зарим сошиал ертөнцөөр энэ хүнсний хомсдол үүснэ, мөн энэ худалдааны төвүүд хаагдна гэсэн мэдээлүүд явж байгаа. Ийм асуудал байх байгаа. Ямар ч худалдааны төв, мөн энэ захууд дэлгүүрүүд хаагдахгүй хэвийн үйл ажиллагаа явагдана. Мөн ч ажиллаад бид хүн дотоодынхон хангамжийг нэмэгдүүлэх тал дээр энэ түүхийг импорттоор орж ирэх түүхийг зохицуулахаар ажиллаж байна. Чааш гэсэн үйлдвэрүүд хэвийн үйл ажиллагаа явуулаад ажиллана. Махны экспортын хувьд тодорхой хэмжээгээр энэ дотоодынхон хомс нийлүүлэлтийн хомсдлыг сэргийлэх зорилгоор махны экспортод тодорхой хэмжээний хязгаарлалтыг хийгээд явж байна. Мөн улаан будаа гурил дээр бол хангалттай байгаа. Дамын хэрэглэгчтэй бүдэн ард ирд хэрэгэд бөөнөрө худалдаж явах шаардлага одоохондоо байхгүй. Ерөөхдөө чааш гэсэн бид бүхэнд энэ хүнсний хомсдол үүсэх ийм нөхцөл байдал үүсэхгүй. За мэрэгжлийн хяналтын байгууллагын хувьд олон нийтэд хандаж бас зарим талын зөвлөмжийг өгч байгаа. Тухайлбал иргэд хүнсний бүтээгдэхүүнийг худалдаж авахдаа хадгалалтын хугацааг нь анхаарах ёстой. Хаяг шошгоно одоо тодорхойгүй ил задгаа худалдаалж байгаа бараа бүтээгдэхүүнийг авахгүй байх хэрэгтэй гэсэн зөвлөмжийг мэрэгжлийн одоо хяналтын байгууллагын өгч байна. За коронавирусны халдвар болон үүссэн нөхцөл байдлын талаар бас олон нийтэд цахим сүлжээгээр дамжуулж одоо худал ташаа мэдээлэл гаргасан нийслэлийн чингэлтэй дүүргийн одоо нэг иргэнийг илрүүлж тогтоосон шалгаж байгаа гэдгээ цагдаа хүчний байгууллагын мэдэгдээд байгаа. За ер нь одоо олон нийтийн дунд худал ташаа мэдээлэл элдв цуурхал тараасан иргэнд хариуцлага тооцох одоо хуулийн зохицуулалтаа гэдгийг хуулийн байгууллагын сануулж байгаа. За коронавирусны халдвараас одоо урьдчилсан сэргийлэх талаар хүний эрхийн үндэсний комисс
зөвлөмж уриалга гаргасан. За эрүүл мэндэ хамгаалах, иргэн бүрийн журам түүргээ ухамсарлаж, биелүүлж, за эрүүл аюулгүй орчинд амьдрах талаар үндсэн хуулиар олгогдсон эрхээ баталгаатай хангах шаардлагатай гэж хүний эрхийн үндэсний комисс зөвлөж байна. За бас хувь хүний эрх хэрэгчлөө бусад хүний одоо эрх хэрэгчлөөгөөр хязгаарлагдана гэсэн алтан зарчмыг баримтлах ёстой гэдгийг ч үндэсний комиссийн сануулж байгаа юм аа.